Дэлхийд хамгийн сайн гэдэг үгэмжлэгийг авсан Франц Шанел тарилгыг Эния арьсахгүй цэслийн нэлэгт хамгийн хямдаар хийж эхэллээ. Тарилга эмчилгээний номер 1 бүтээгдэхүүн. Арван хоёр төрлийн витамин, 23 төрлийн амин хүчил, 6 төрлийн эрдэс бодис, 5 төрлийн нуклеин хүчил, 1 антиоксидант, нэмэх нь чөлөөт гиалуроны хүчил. Жигшүүлэх уян хатан чанар нэмэгдүүлж, арьс чангал нь өнгөлөг гэрэлтсэн талхар болгоно. Хялгасан мөчлөө арилгах нь нүдэнд үзэгдэхүйц өөрчлөлт гарна. Туршилтаар батлагдсан эрэг өөрчлөлтүүд 49% арьсны өнгө алдалт, гундалт буурна, 52% нь нөсөөжилд багасна, 33% нь цацраг үрчлээ багасгасан, 59% нь нөхчилд багасгасан. Арьс чангалах бодит өрдөн, нэмэх 20% арьс цуцаарч бичнэ, нэмэх 24% нь арьсны бүтэц нэгтаршиж бэхжинэ. Үйлчлүүлэгчдийн 95% нь сэтгэл ханамж маш өндөр. NCTF 135HA арьс залуужуулж, эрүүлжүүлэх зорилготой тарилга. Чөлөөт гиалуроны хүчил 5 мг. NCTF 135 залуу арьсанд зориулагдсан хөгшрөлтөө сэргийлэх тарилга. Чөлөөт гиалуроны хүчил 1025 мг. Эрхэмсэг гоо зэгслэнг Эния урлана.